За, амралтын өдрийн мэндээ, сайхан амарцгааж байна уу? Өнөөдөр ерөнхийдөө гадаа сэрүүхэн байна. Тэгээд Солонгос улсад чиг ихтэй. Тийм болохоор хаяа нэг сайхан хий хуваагаа гаргах, гаргаад нэг хуушуур хийдэг. Тэр бол маш хаяа. Гадаадд байгаа хүмүүс чи ихэнх нь нөгөө ажиллаж сурдаг. Тэгээд хоол ундаа ихэнхдээ ажил дээрээ, сургууль дээрээ идчихдэг учраас яг гэртээ хоол хийх нь их бага байдаг. Тэгээ өнөөдөр хоёртойгоо сайхан хамтдаа хуушуур хийгээд хий хуваагаа гаргая гэж ярилцлаа. Нинжээ өстө сангана гэрчиж өгч байна. Вау. Ажи бас хоол хийлцэж байгаа юм уу? Оо? Ваа тий. Бас хийлцээ гинэ. Яг өдрөө тулж ярьж байгаа. За, яг ижлэхэн гоё. Тасалдсан байна. Сараа маань зүйтэй. Okay, how much water do we need? A little bit. It's been so long since we made stuff at home. I know, right? I don't remember the last time I made kosher. Oh, But it's so fun. that's true. But like Such a happy family time. Honestly, oh, we should do this more often. I know. Maybe we should make another boards next No, time. next time we can make pancakes. Oh yeah. That would be like more delicious Or and stuff. dumplings. Dumplings. Oh, Yeah. yeah. That would be nice. Okay. Одоо Надад. Одоо А, энэ дээр нөгөө нэг яа хуушраа тавина шүү дээ. Аа. Тэ. Одоо тэгээд яаж чимхийг зааж өгөх гэж байна да? Аа, тий. Тэгээ хэр хэмжээтэй. За, маха одоо хэр хэмжээтэй хийх вэ гэхээр хуушуурныхаа энэ гуриланда Талтай нь ингэж. Аа. Манай өвөө эмээ, ээж мэж мэн зааж өгчихсэн. Гэтэ ерөнхийдөө бол өвөө эмээгээс сурсан да. Вау. Заахаас амжихгүй тий. Тэгээд ингээд талт нь хийчих. За, тэгээд энийгээ сайхан сайн хоёр талаас нь ингээд гэрчлээ. Та их зааж өгöd шүү дээ. Аа. Би яг ижлэн ингээд хэмжээтэй сайн чимхэн чимхтэй бүр нэмхэн матан. Тэгээ нэг жоохон ингээд заагаар шүү дээ. Тэнгүүд энийг ингээд сайн хийгэн гарна гэсэн. Looks so perfect. I know, right? Яг алах шиг. Юу шиг нэ. Яг алах нэг юм байна. Хатаа. Тэгээд хоёр урд нас хийжсэн шүү дээ. Тийм. Одоо бас ингээ өшөө гоё хийгээ сан. Хэд хийгээ сураад гэх юм бол илүү гоё болчих. Угаасаа нэг юм хоёроор ингээ шууд сурдаг юм байдаг байхгүй. Тийм болохоор үндснийхээ бууз хуушуур баян шиг орно бол эмэгтэй хүн бүхэн. За, эмэгтэй ч гэхгүй дээ. Эрэгтэй хүмүүс ч гэсэн дээ, тий. Тийм. Одоо gender асуудал нэг дээр. Гэр бүлээрээ явна. Гэр бүлээрээ. Тий. Гэр бүлэрээ ингээд хамтдаа гоё хийсэн олж нь маш гоё энергитэй, их гоё байдаг тий, амттай. Ерөөсөө мартагддаг шүү дээ. Дараа нь ярихад сүүлтэй. Тий. Тэгээ өөртөө оролцсон болохоор хоолн бүр гоё амттай байгаа шүү дээ. Тэр чинь жоохон бахтай өвөө эмээтэй ингээд хамттай байдаг. Одоо ч нөгөө нэг цаг зав бас нэг халдсан, тий. Аа, одоо хинжин нэг сайхан яана. Сайхан чимээд үзсэн шүү дээ. I will try. Алдаад үзнэ. Арай гоё сайжирсан баха тий. Тэгж. Одоо хийхээснээсээ бууз бол хамаагүй сайжирсан байлаа шүү. Нэ шүү дээ. За, мань. За, баярлалаа. Аа. За. За, нинжигийн Жохон сахалаад. Зүгээр, зүгээр. Нинжигийн яаж чимхийг яруу тодор харцгаая. Гэтэ ер нь бол бууз хуушуур чимхнэ гэдэг чинь бас тийм амаргүй шүү дээ, тэ? Тэгэл оролдоолох юм бол болно гэсэн үг. Шүү дээ гэж. Яг үнэ урлаг шүү дээ. Бахан. Эхнийх нь наалтцсан. Тий, Эхнийх нь яг ингээ наалтах гэдэг байхгүй. Тэгэнгүүт нь аль болохоор наалдуулахгүйгээр яана. За, одоо нэг нь тэнгиссэн байх юм бол, нэг нь ингээ наалтчих юм бол, тий. За. Ингээд наалтчих юм бол би бол ингээд даргалчтай. За, ингээ хийг нь гаргаарай шахаад. За. Тэр жоохон зайгаар нь. За. За, Уучлаарай. тэгэнгүүт те. Харин Зүгээр, зүгээр. харин гурил Энэ минь бас нэг уучлаарай. чимхдэг арга байна шүү дээ. Аа. Мон та түрүүнээс хойш энийг харуулахгүй. Fail хийхээс өмнө. Хамгийн амархан нь аль вэ зэ? За. За. Вау. За, одоо хоёр төрлөө. За, ямар ч юм болж байна. За. За, ингээд тал дээр нь махаа хийлээ. За, ингээд сайхан шиг. За, би энэ дээр бас харуулах. Урд нь бас чимхчихсэн тий. Одоо ингээд нэг чимхэхэд биш гоё сайжраал явна. Гэдгээ удаагаар бол шууд сайн болохгүй. Ингээд нэг бууз хуушуур чимхэж чинь өвөө юм юм заадаг байсан. Насны. Оо, болж байна. Вау. Nice. Болж байна. За, тэгээ жоохон нөхөр нь нөхөр нь хий гаргасан аа. За, хий гаргахгүй болохоор нь хагараад байдаг байхгүй. Yes. Yes. За, сайн байна. Болж байна. Professional юм харъя да. За. Хинчээтэй хинчээтэй хийж болно шнэ. За дахиад Тэгэхэд за ингээ харж байгаарай. Төрөний хол чинийх нэлээд гоё болчлоо шүү. Маш сайн байна. За тэгээд ингээд ороо дээрээс нь эхлээд инглээ. Нэг энэ хоёр надад баг ижлэхэн зайтайгаар тэгээд чимхтэй гоё нэлээд сайн чанга чимх биш. Тэгвэл гоё ингээд нэмхэн болдог байхгүй. Тэгэхгүй бол энэ нөгөө юулаа эдгээр амар зузаан гурилтай байгаад идэг штэ. Тэгэхээр нэмхэн ингээд сайн дарж чимх тусмаа гоё нэмгэн шар шар гээд. Одоо энэ нэг зузаан болчоор муухай муухай байхгүй. Гурил зузаан тийм бүдүүн гурилууд идээд. За ингээд жоохон яалаа. За ингээд эдгээр нь бүр ижлэхэн зайтай байх юм бол бүр гоё ялаад идэг. За. За одоо таяр хоёлаж бич. За би таярыг одоо сайхан шиг. Ерөнхийдөө нэлээд сорчих шиг боллоо. За сартай яа харъя. Бараг харъя. Аа. Хийгээ гаргаа. Ваа. Ааха. За. Брокколитэй гурилтай. Nice. За, яг ха болж ин болж ин бас урднаасаа хамаагүй сайжирсан биш. Хуруу. За ингээ бүр нэмхий ажиллана шүү дээ. Сая жоохон онцгүй. Оо. Nice. Болж байна. Сайн байна. За ингээд хэрвээ онцгүй болгоод байх юм бол бүгдээ сайхан ингэж нэмхэн болголоо. За тэгээ энийг яг ижлэхэн хэмжээгээр дээрээс нь ингээл. Аа. Энэ бас нэг Окей. төрлийн шүү дээ нөгөө нэг юм. Дахиад нэг төрлийн тий. Би бас яг гоё ижлэхэн яахгүй. Ер нь бол сайхан энэ дээр байсан монголчууд чи ингээд хойшор буузаа тий хойшор буузаа ингээд гоё анхаардаа төлрөөлөл хоорондоо бүх сайн сайхан энерги ингээд шингээгээл ингээд хийдэг гэсэн юм шүү дээ. Ийм бас ингээд хийчих чадна бас за. Вау. За одоо та хоёр нэг чимхтэй. За шууд нөгөө шинээр гас аргын тэгээд. Гурил мах нь яг таарчлаа шүү дээ. Харин тийм ээ. Хайр өстө маха яг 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 тааруулсан биш үү? Гурлаа бас яг тааруулчих. Nice. Ямар мундаг хоёр вэ? Ястаа сайн байна. За ингээ хамгийн сүүлийн хойшоо чимхэлт амжилттай болох болтугай. Yay. I'm trying so hard not to screw it up. Same. Okay. So, За. жоохон царай муутай ч гэсэн. Бас болж байна бас тий. За дараа дараагийнх дээр улам гоё олно за. Okay. Болж байна гэхдээ сайн байна. Ямар ч байсан. За. Анхных 2 дахь 3 дахь өдөр гэхэд ал тий. Энийг баг анх удаа яаж байгаа зү тий. Тийм, энийг бол анх удаа. Дандаа иймэрхүү юм л ээ. Тийм. Жа энэ ер нь амархан байгаас дээр ихэд. Тийм байна. Анхны удаа хийж байгаа хүмүүс beginner шууд энийг хийсэн дээр юм байна. Арай жоохон жагшин гами. Yeah. Жоохон өөртөө ихтэй болох. За. За, that's good. Сайн байна. За энэ Монголоос авчирсан дас байгаа. Нилээ удаан хэрэгэлдэг энэ том савтыг. Тэгээ энэ Дорн тунтгийн брэнд гэдэг ийм гоё. Бас та цэвэр шар дас юм байлаа. Бүр яалтчгүй маш гоё цэвэр шар дас. Манай ээж дүү хэрэгэлдэг. Тэгээд намайг надад өгч явуулдгийг. За ингээд дос маань халлаа. Халсан досон дээрээ сайхан шиг хуушураа хийчнэ. Хагарахгүй л ингээд янз бүрийн дос мос өсөрөхгүй. Хагарчих юм бол тэгээд дос өсрөл өгөх хэцүү. Хагалахгүйгээр нөгөө тийш нь харуулад. За ингээд хаал боллаа. Гоё наамт нь. Гоёсон. Давсан таарч. Нинжээ нинжээ давсаа таарч. Вау. Сайн байна. Ингээд хойшор асуудалгүй боллоо шүү хоёраа. Мм. Маш гоё амттай болсон байна. Бид гурийн хамтын ажиллагаа амжилттай болсон байна. Давс, гурил, махууд нь бүгд таарсан байна. За ингээд бүгдээрээ гоё хуушраа хийцгээрээ. Ялангуяа бас хүүхдүүдтэй бас сайн зааж өгөх нь чухал юм байлаа шүү. Хошоор амжилттай аллаа. Ингээд цаг зав цаг завтаа үедээ л хаяа хийн. Тэрнээс биш багтай бас хийхгүй бид ч тийм. За гоё хошоор нь гоё. Гоё байна. Баярлалаа. За. За ингээд бүгдээрээ манай бичлэгийг сонирхсан та бүхэндээ баярлалаа. За бүгдээрээ хуушаараа хийгээд эцэсгээгээрээ гэр бүлээрээ. Баяртай.